Элбэг хөхнэмин тэнгэр дор хүрэт энэ хөндөлхэдэр ав жи ард зонынго ариун нанжин ёсоншлар ахду ург төрлүүд та болтда амглан өдрэ амар мэндэ. Хогорон худагта овл жондо хан хурмас тэнгэртэн сүүн зазал ан өргөж хан суудлуулан дан сэтгэл ин хадаг ан дэлгэж удамын хан босоо сүлдэн дэн өвдөг сөгдөн мөргөж унсан нутг усан дан уулзан учрахын ерөө дөрвий. Тэнгэрийн алтан модод шиг түгж дарсан зэнэр минь дэлхийн зандан модод шиг дэлгэрж найгсан ачнар минь бодонгууд овгийн цэдний доржийн үр хүүхдүүд аж зэнэр садан төрлүүд тавхныгийн ямаантангуудын үргийн баяртан хүрлцэн ирэхийг үрж байна. 2024 оны 8 дугаар сарын 12 өдөр эцэг өвг Диман шүтэн уул эрэхт уулын тахилаг. 2024 оны 8 дугаар сарын 13 өдөр Жох нуурын амралтын газар үргийн баяр зохион байгуулагдана. Хамдуу сэрин уулзаж ач зэндрэм танилцуулах ямаантангуудын үргийн баяртан уулзацгаая.